Монголын худлаа хөрөнгө оруулалт соёлын арга хэмжээ Америкийн Нэгдсэн Улсын Нью-Йорк, Канадын Торонто хотноо 9 сарын 18-наас 28-ны хооронд болох гэж байна. За, энэхүү арга хэмжээг жил болгон уламжлал болгон зохион байгуулдаг. Энэ жил 10 дахь удаага болно. Тэгээ энэхүү арга хэмжээний хүрээнд бол Монголын өдрүүд, худалдаа хөрөнгө оруулалтын уулзалт, за бизнес форум, үзэсгэлэн арга хэмжээнүүд болохоор ингээд төлөвлөж байна. Энэхүү арга хэмжээг хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, жижиг дунд үйлдвэрийн газар, хөрөнгө оруулалт худалдааны газар, ноц ноолуурын мэргэжлийн холбоо, аялал жуулчлалын мэргэжлийн холбоо, экспорт олон улсын худалдааны төв зэрэг байгууллагууд хамтран зохион байгуулж байгаа. За, хэвлэл мэдээллийн спонсороор бол Өрөг медиа ажиллаж байна. Тэгээ энэхүү арга хэмжээнд Монголын үндэсний үйлдвэрлэгчид, за бизнес эрхлэгчид, экспортыг зорж байгаа Америк, Канадад ингээд одоо өөрсдийнхөө бизнес өргөжүүлэх ийм хүсэлтэй аж ахуйн нэгжүүд өргөнөөр оролцох боломжтой. За, энэ жилийн хувьд бол хөрөнгө оруулалт бизнесийн форум маань одоо Нью-Йоркийн дэлхийн худалдааны төвийн One World Trade Center дээр болно. За, Канадад бол Онтарио мужийн хөрөнгө оруулалтын газартай хамтраад ингээд хийгдэх гэж байна.